It's morning in Ulaanbaatar and people are going to work, getting ready to go to school. And I can smell the pollution. It's so thick, you can even taste it. I've got a pollution monitor here and it's measuring PM2.5, which is these tiny particles that get deep into your lungs. That's why they're so dangerous. And a minute ago, it was at 999. That's as high as this monitor will go. Safe levels are supposedly anything under 25. So how on earth did it get this bad? Ерөнхийдөө одоо энэ нэг өдрөл ингээ янз гаж үзүүл болонгууд нэг өдрөл энэ мал чинь угаасаа харахын зуртгүй л байх болно. Тэгэхээр чааш тааж явах юу л байхгүй, итгэх юм л байхгүй, баталгаа байхгүй. Мал бол мал бол. Хамгийн дээд нь 260-70 байдаг гэсэн бол энэ жил одоо 300 хүртэл нэмэгдчихээн. Тэгэхээр энэ нь одоо амьсгалын замын халдвар улмаас бидний зүгээс ингээд одоо ингээд хичнээн ингээд имжлээд ингээд гаргаж байгаа ч гэсэн хүүхдүүд маань ингээд дахин дахин ингээд өвдөж байгаа нь гэж миний сэтгэлийг маш хөндлөв. Ha ha ha!